Sky Media Video сангийн хүүхдэд зориулсан зэсний танин мэдэхүйн болонгаас бүлээн авч үзээрэй. Дональд Трамп Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн албан үүрэгт томилогдсоноос хойш өөрийн Twitter хуудаснаа 2000-аас дээш удаа жиргэсний дотор бусдыг дээрлэгсэн өнгөрсөн гэж хэлж болох жиргээ олон байгаа ажээ. Гольфийн спортод хорхоотой тэрээр тус албанд томилогдсоноос хойш 88 удаа гольфийн талбайгаар зочилжээ. Ерөнхийлөгчийн албыг авсан эхний жилдээ Оросын албаны улстай холбоотой асуудлаар шалгагдж, мөн Хойд Солонгосын удирдагч Ким Жонг Унтай үг хэлээр баггүй дайн зарласан. Дональд Трамп ерөнхийлөгчөөр ажиллаж эхэлмэгцээ цөөнгүй тооны зарлаг санамж бичигт гарын үсэг зурсан бол дэлхийн хамгийн том бүс нутгийн хамтарсан худалдааны зөвшөлтөл болох Номхон далайн хамтын ажиллагааны гэрээг зогсоосон байдаг. Дональд Трамп ерөнхийлөгчийн албыг авсан эхний жилдээ нийт 58 удаагийн зарлаг шийдвэр гаргасан бол Барак Обама ердөө 41 удаа гаргасан байдаг. Улсынхаа өмнөд хэсгээр Мексиктэй хилэлдэг байсан бол уг хэсэгт хан босгох шийдвэрийг тэрээр гаргасан ба уг ханыг барих ажил өнгөрсөн оны 9-р сард эхэлжээ. Түүний өгсөн амлалтууд хараахан биелэлээ олоогүй байгаа ч татварын шинжилэл болон Иерусалимыг Израилийн нийслэл болгох амлалтуудаа биелүүлсэн байна. Иймхүү татварын нөхцөл шинжлэгдснээр иргэдийн халааснаас гарах мөнгө багасах бөгөөд эдийн засаг хурдцтай өсч дотоодын нийт бүтээгдэхүүний хувь 3.2-оор нэмэгдээд байгаа ажээ. Ажилгүйдлийн төвшин Барак Обамагийн ерөнхийлөгч байсан хугацаанд 9.9% хүртэл өссөн байдаг бол Дональд Трампыг ерөнхийлөгчийн албан үүрэгт томилогдсоноос хойш 4.1% төржээ. Ажилгүйдлийн төвшин буурсанд Трампын оролцоо тодорхой хэмжээгээр нөлөөлсөн гэгдэж байгаа. Харин ардчлал болон хүний эрхийг тэрээр хангалттай төвшөнд авч хилэлцдэггүй хэмээн шүүмжлэл өртдөг бөгөөд харин ч дордуулахад нөлөөлсөн байж магадгүй юм. Дональд Трамп уур амьсгалын өөрчлөлтийн тухай Парисийн хилэлцээрт нэгдгээс татгалзаж, Ираны цөмийн зэвсгийн хилэлцээрийг зогсоосон. Түүнийг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчөд томилогдсоноос хойш нэг жилийн дараа сонгогчдын дунд нэр хүнд нь хэр хэмжээнд бүг хуваар илэрхийлбэл өмнөх ерөнхийлөгчдөөс хамгийн бага буюу 37% саналтай байна. Энэ үзүүлэлт Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр Жорж Буш ажиллаж байх үед 84%, Обамагийн засаглалын үед 49% байжээ.